Сайн байцгаана уу? Аа, Wasabi Sound-ийн producer Наринзун байна. Аа, манай охтой дандаа тэгж ихэлдэг. Энтэн хүмүүсээ Wasabi Sound-ийн Анука, Wasabi Sound-ийн Бойка гэдэг ш. Тэг өнөөдөр би охтуудаа surprise бариад хамтдан 6 сар амьдруулах энэ боломж болцоог өнгөрсөн хугацаанд хайсан. Тэг өнөөдөр энэ болцоо нь би болоод одоо миний дотны найз Civil Group-ийн одоо ер нь хэлэгч захирал одоо өнөр болрынхаа тусалцаа дэмжлэгээр гайхалтай бас нэг юм боломжийг олж явлаа. Ингээд охтуудаа өнөөдөр сюрприз барьчих байна. Эднэр маань ингэж нэг доор амдрий гэж бид нэр ярьсан боловчиг яг ийм байр, ийм орчин нөхцөлийг бол мдэггүй байгаа. Охтууд маань та бүхэн мэдж байгаа дөрвөлөө болсон байгаа. Англина маань хоёр дахь прожектноос чөлөө авсан хүндэтгэх шалтгаанаар. Тэгээд ингээд хоёр дахь прожектийнхээ ажлыг эхэлж байна. Энэ нь бол одоо бас та бүхэн барьж байгаа нэг сюрприз байлаа. Ингээд охтуудтай өнөөдөр сюрприз барих гээд ойрхон арга хэмжээн дээр дуулаараа гээд хэлсэн байгаа. Охтууд маань одоо өөрсдөө бол арга хэмжээнд дуулах гэж байна гэж бодоод ирж байгаа. Тэгээд сюрпризийг хамтдаа нээцгээе. Ирсэн. За, ороод ороод ороо. Окей. Хаал оны юм. Юу хэрэг? Oh my god. Ой, энэ. Ой, дүр. Ой, энэ. хамтлагуудын түүхийг харахад тэд нар тодорхой хугацаа, цаг хугацаа, хөрөнгө мөнгө одоо юу бол заавалчгүй харилцаанд зарцуулдаг. Ягаадгүйгээр охтууд маань өөрсдөө өөр өөр орчинд, өөр өөр гэр бүлийн хүмүүжил, эцэг эх, найз нөхдийн нөлөөлөл, өөрсдийнх нь дур сонирхол хүсэж байгаа мөрөөдлөөс шалтгаалаад өөр өөр байдаг. Тэгээ энэ бүгдийг нэг юм зорилготой, нэг юм баг хамт олон хүчтэй нэгэн юм урлагийн хүч болохын тулд харилцаа бол хамгийн чухал гэдэг. За тэгээд нөгөө хэдүүлээ яриад байсан шүү дээ. Дээр нөгөө хамтдаа амьдрийгээд. Танаас нөгөө хамтдаа амьдрах уу гэдэгсэн шүү дээ би. Тэгээд хэдүүлээ болох юм уу? Тэгээд өнөөдөр та нар сюрприз бариад энэ танаасаа амьдрах байр. Юу хэлээ? Я тавэ. Ты слышишь, да? Нет, нет, нет.
хамтлах байхын тулд хамтлах амьдрыг бүгдээрээ заа гэсэн тийм үү. За тэгээ ярьсан, би явсан, хөөцөлдсөн. Тэгээ ма одоо манай найз тий. Сүүл бүрхэн өндрөтгөө яриад. Тэгээ та бүхнийг энэ утгам 6 сар амьдлах юм. Йой! Би очиж, би очлаа би юм. Чи хэлсэн. Ордоо өрөөсөө. Тэгээд санаарт зүрхүүр үсэн үү. Өнөөдөр бол та нарыг өнөөдөртэй ингээд байраа хүлээж аваа. Байраа хүлээж аваа. Тэгээд гэртээ хараад одоо хурцунаар одоо ойр цаг хэрэглэх юмудаа аваад өнөөдрөөс эхлээд масаагийн хамтлаг байранд дүүж орлоо. Баяр хүрээ. За наранзахын маань бидэрт мэрсэн Франк бүр үнэхээр үнэхээр аимшигтай Франк байсан. Тэгээд бүр лавж ирсэн чинь манай хамтлагийнхны зураг ингээл яг ингээд авсан чинь өгдөнд Миногийн зураг өглөөстэй. Тэгэл цаашаа Анука, цаашаа Эне, тэгэл миний зураг. Би бол энэ айлыг яг жоохон охинтой юм байл гэж бодсон. Яг хүндийг л гээд нэг тийм шокнд орсон. Бидний амар ер нь альтер амар Франк гэсэн гэж бодчих. Үгээр амар хаппи амар гойс ямарчсэн. Бид хэд яг хамттай амьдмаар байна гэж намзахад үн хэлжсэн. Тэгээ бид нөр хоорондоо ч ихсэн хамттай амьдрчих юмсан. Эдгээр нэг байранд хамттай амьдрчих юмсан. Тэгээ бид нар аягүй мөрөөдж ярддаг ус баггүй. Тэгээ одоо яг биднэрт энэ боломж олдчихсан. Тийм болохоор үнэхээр жаргалтай байна. Яг энэ боломжийг хамтлагийн продюсер намзах маань, сөүл бүт маань бүрдүүлчихсэн. Тэгээ энэ хүмүүстэй маш их талархаж байгаа хэлэлцээ. Байранд орж ирэх ямар том юм бэ? Ямар олон шүүгээтэй юм бэ гэж бодсон. Бүр амар гоё юу байсан. Өрөнгөтэй байсан. Ямар ч байсан өөрийн гэсэн өрөөтэй алсан болохоор өрөө гоё тэмдэглэн гэж бодчих. Тэгээд өрөөнүүдээ үзээд явж байгаа бүр ингээд бүгдээрээ ингээд хаалга нэгэл хаалга нэгэл гэхэл тэгээд намын шүүгээ мүүгээч бүр амар том тэгээл битүү ном л хийх байхдаа гээл тэгээл харчаал тэгээд зогсчихсэн аа гинт юм юм үзэл бүгдээрээ амар анир чимээгүй л оо мөө гээл амар явжсэн гинт анир чимээ болсон аа за за бүгдээрээ харч юм юм очихгүй гээл тэгээл гэр гэр лугаа явж юм аа зүйл байлаа ирсэн лээ. Ингээд нүүдэх юм бижээ. Аа, сэтгэл санаач цаа хай. Йоо, тийм үү, доктор. Юу ч ооч. Энэ гэрт дуулан хэлээ гэдэг. Миний төрсөд юм аа гэж бодсон. Уу яс, би хүмүүс чинь төрсөд юм тийм гэдэг штэ. Аа. Гэртэ тэмдэглэн үүтэн уухан та дууч тавшир дуулалт өгдөг. Тийм юм өгөө гэж чадсан штэ. Би яс яа тийч үчсэн. Яг өрөөгөө чимэх гэж бодсоо сайн. Төө өрөө өсө гой чимэлээ. Сайн чимэх юм уу таасна сайн. Сайн нэг ганц хоёр юм уу лассан. Тэр үлдсэн да. Төрөө бүр яа. Бүр нанзах их эхлээд хэлэхэд тоглоод ийл гэж хэлсэн. Тэгээ яг өндөө одоо ингэ чимдана аваа явьчихсан чимэлтэй. Одоо ингэ л никойч гэж байгаа юм уу? Бод чи амар гинтэн шууд байс тээ. Ингээл үү. Зүгээр гэрээсээ л гадаарч байгаа хүмүүс. Амар байт байт. Wait, what? Wait, what? Би тэт гэрээ олдгоо ихгүй юу? Одоо ингээд. Хм. Чи юу хийх юм бэ? Гэртээ харна ахо. Би тэгвэл явна ахо. Гэрэл үгүй яваа. Жохоо юу ах болоо. За яг хотголого орж ирж байна. Тэгээд бид ирээ нэ. Яа, бүр хатаа юм. Амар гой байдлаа тий, бүр. Амар амар. Яа, яна ёо. Ой, сайн ийм татрим. Сайн уу гэрэм? Тэгч юм. Юу, одоо ямаа араас тавиад тэгээд нэг ирээс яваад юм уу гэж чирэв. Эйгөл дахиад нэг явж явах шүү. Нилээч явах юм шүү наа. Яа ч үгүй эднээсээ сайхан. Амралаа гэс камер гоё байна ч. Энэ үгүйсээ барин эцэг шүү. Хүмүүс тоо. Ачаж байгаа бол. Яг гэртээ нь орцох. Та одоо гэртээ орох чинь.
Алхтын гэр дээр л багш шүү. Тэгээд миний алхтын гэр дээр тэр хоёр байгаа шүү. Сонголсон нэг нь дараагийн За бэж дахиад энээр зөвхөн зөв чи тэрэг аа. Тэгэхээр би тэтлийн шүүгээ гамсав. Тэ. Тэгээ хоёул. Би хоёулыг шүүгээ хаалт. Тэ. Тэ вэ. Ямар ч ялгаагүй. За тэмээ. За. За камер ин чи тэвчи. Хөөхөн вайбтэй хөөхөн төгчлцэн гэж бодож байна. Тэгээд энэ нэг өөрийнхөө болон төгчлж байгаа болохоор сонирхолтой санагдсан. Өөрийнхөө яг тийш шиг өөрийнхөө яг өрөөш төгчлсэн. Тэгээд нэгтэл нь болохоор яг Миногийн тал бүр ингээд цэв цэхэр. Миногийн дуртай өнгө нүсээ цэхэр. Тэгээд би болохоор ер нь өглөн дуртай л саа. Гэтэ ягаад ч юм ингээд сүнэр гэсэн чи ягаа юм тавьчихмаар санагдаад. Тэгээд минийх ингээд дийлийнх нь ягаа. Тэгээд яг wasabi-ийн лого ягаан цэхэр өгдөг гэхгүй. Тэгээд манай өрөөнд орох юм бол нэг wasabi-ийн лого гарч байгаа юм шиг санагдах гэж байна.
Миний царай амир гэрэлтэй байгаа юм. Нартаг гэрэлтэй байхгүй. Энэ бол хөх цинхэр өнгө. Амин өслөнгийн туртаа өнгө. Би энэ лаг уу сонирхом. Маш гоё өнгөтэй. За. Би яг одоо чемоданаас юу гаргаж ирж байна вэ гэхээр бэштэй. Надад төрсөн өдрөр маань хөдөлгөхний маань өгсөн бэлэг байна. Яна. Оч. Энэ хөрхэн зэрэг байна. Гэтэл тамаа. Оч. Энэ хөрхэн зэрэг байна. Бүлэг наа. Гол наа нь л. Тийм үү. Энд үлгэд үзэх үү? Арай шавт утна. И шүр. Юу яах вэ? Во. Йоо, юрд. Хараа. Ой. Ганцхан зураг. Энд л би ингэ үү. Ингээ хоёр зураг. Хоёр. Гэтэ бокагч битээ ер нь бол өрөөгөө тохижуулчаад харсан ч бол васабисийн яг үндсэн лого өрөө юм шиг. Би цэнхэр өнгөнд дуртай, бойкагч яг өнгөнд дуртай тий. Би ганцхан яг өнгөнд дуртай биш л тий. Гэтэ ингэ сая юм атгчул таарсан чи баах яга юм атгц. Тэгээд за зэрэгтэр өөр одоо ингэ харахад бол юм л тий. Оо юрт. Татлын чирнэлийн хэрсийг хартаа. Оо ямар өнгө нийлээс. Адад зэрэгтэр энэ дэр яах нь уу? Ингээл хойлоо унтах нь биш. Ингээл тойрч жаал. 1 2 3. Яа! Оо, so cute. За. Энийг энэ төвчи. Би болохоор нэг гоё. Зүгээр л дуртай. Тэрнээс ч чадгүй нараа харандаа үзүүлчих. Үчин. Тиа, энэ чи миний нэг балны юм уу даа? Тиа. Энэ цагаар хөрхөн балны юм харьцаг. Хэтэрва хөрхөн басан. Тиа нэг ингэ тавьчи. Орны хайжуудлыг сая эмхлэх дуусчлаа. Одоо хуцнанд өлөх гэж. Харцгаа. Чигтгэ харагд болохгүй. Кинчкет. А ну как пиан хин хөөсөн бат нар харж ичвэл. Something's gonna hold on me. Yeah. Гэлтэмсэн лээ. Нүх чи хашаа. Өөрийн өрөөтэй байгаагүй байхгүй. Өрөөгөө өөрийнхоо чимэлээгээд чим өөрийнхоо тохижүүлээгээд тэгэнгүүт болдоггүй. Одоо яг өөрийн гэсэн өрөөтэй болсон чинь яг өөрийнхөө төсөөлж байгаагаар яг тийм ботсон сансан гой гой юмнуудаа хийгээд ямар ч юм өрөөгөө гой тохижүүлнэ гэж бодож байна. Ер нь бол яг миний ингээд бид гурвын өрөөд миний орон зай их баг байдаг байсан. Бид хоёр нэг хоёр талдаа хувааж аваад өөрийнхөө дуртай аймаг нэг хам дээрээ би дуртай аймаг жижиг хам дээр хийгээд тэгээд хуйлаад гой өрөөгөө чимэлнгээ ярьсан байгаа. Ага айгүй том хана надад оногдсон багхгүй. Тэг би анаквагаас зүгээр юм уу гэсэн чи зүгээрээ л гэсэн шүү дээ. Одоо яг зүгээр юм болоод байна. Мэдхгүй л байна. Тэгээд ямар ч хэлсэн энэ ханыг ингээ өөрийнхөө өснөрөө чимэлэх гэж байхад үнэхээр их баяртай байна. Яг ингээл нэг хан дээрээ дуртай амлынхаа дуучин ингээл сонсдог пянз ине тэр ийм юм уу тань гэж үнэхээр их боддог өнөдөөсөн. Тэг одоо яг тэрийг хэрэгжүүлэх гэж байна. Мэдээж
шинэ байранд орсон. Тийм учраас хамтлаар шинэ байранд орсон. Тэгэхээр шинэ влогууд гарч эхэлнэ. Влогороо та нартайгаа уулзаагүй ер нь бол хэсэг хугацаа өнгөрсөн. Тэгээд одоо та нарыгаас хүлээсэн болов уу гэж найдаж байна. Тэгээд дахин влогороо бас Бобби нартайгаа уулзж байгаа болохоор над үнэхээр гоё юм. Шимтэн үзэх байх гэж найдаж байна. Тэгээд бидэнтэйгээ үргэлж хамтаваарай. Тэр унтахад бэлэн боллоо. Унтлагын хавцыг салаад өмсчлөө. Тэгсэн чинь унтлагын хавцсан дээр бас ясан гэж. Би ягаа. Мина ногоон зихэр. Тий, ногоон зихэр. За нэг юм л энэ да. Одоо битэри харьяа одоо даавн зихэр бүтээлг нь ягаа. Ингээд ер нь нэг тийм ягаан зихэр л юм битэ. Гэтэ яг үүнд бит хоёр цогсож амжилт чадж байна өнөөдөр. Цогсож амжилт чадж байна өнөөдөр. За бид хоёр юм хийгээд дууссан. Унтах гэж байна. Өрөөгөө бас нэг бүрэн тогтчул чадаагүй тийм гинт surprise байсан болохоор бид хоёр маргааш нас юм уу нэмж тийм тий. Хэнэ? Яс өгшөө. Өгшөө. Аулт өгшөө. Маргааш өглөө цалтай. Би түрсгээд юм болоод ил та. Гижигдэж унага. 2000 years later. Та бүхэн нэг зүйл анзаарахгүй байна уу? Өчөр. Энэ арт юу сэтгэв нэ? Юу вэ? Тэгэлээ чи малгай юмстаа. Хм? Малгай юмстаа. Нэг үү? Тэ. Pink Panther. Оо, тэгж дэр. Е. А, би яаз. Ой, лайз он ми. За тав. Болч байна. За хайнаа. За чи надад ингэ төчтэй. Ой, чи хүнчлэрэг оролдо. Арахгүй. Энэ арийн хөргөн маад үтэрнэ. Хоёр дэнд нэлцэн ч ахш. За анаг хэн өсөлт дээр гүнжилрээ орлоо. Тэгээд нэлийн тийм гоё. Сюрприз ихтэй байсан болохоор би тэд бас баярлалаа гэдэг орлоо. Орсон. Анхны шүн яана. Ваа. Анхны шүн. За. Тэгээд анхны шүн бид хоёр унтах гэж байна. Хөөе, одоо ихтэй 2 сар хамт амьдчихээ. Бид хоёр одоо ихтэйээс хойш ингээд хамт унтсаар л. Тэг. Одооч гэсэн ингээл ханд үзэл. За зомд юм гэрлэн амтчих. Хайшлуу даа. Хайчлуу даа. Хайчлуу даа. Ее. Одоо ингээд амтчих юм даа. Яа. Түгэ яхоо. Хайчлуу. Цагаан цагаан.